Цас мөсөн хайлж цэцэг ногоо дэлгэрсэн хаврын урин цагаар Ice Mongolia телевизийн уран бүтээлчид бид хойд хөр Орос улбаны улсыг зорин замд гарлаа. Аялалд гарч буй зорчигчид ажил амралт суралцах эмчлүүлэх гээд янз бүрийн шалтгаанаар галт тэрэгэн цуунд уудам тал дорнын нүүдэлчин соёлоор гайхагдсан Монгол улсын хөгжилд Орос орны үзүүлсэн нөлөө гар бие оролцож сэтгэл шингэсэн хүчин зүтгэл их бий. Ялангуяа боловсрал олгох тал дээр манай улсын үе үеийн боловсон хүчин мэрэгжилтнүүдийг Оросын ихтэйд дунд боловсролын байгууллагууд бэлтгэж ирсэн нь үр ашгаа өгсөөр байна. Бид Сибирийн томоохон хотуудаар аялж Оросд суралцж байгаа өнөө цагийн оюутан залуустай уулзсан тэднийг сургаж буй ихтэй сургуулиудаар зочлохоор байгаль нуурын эрэг Сибирийн ой дундуур хурдалсаар Новосибирск хотод инхүүрлээ. Об мөрний эрэг дээр байрлах Орос улбаны улсын Сибирийн холбооны тойргийн төв Новосибирск хот 1893 онд үүсгэн байгуулагдсан. Орос, Герман, Беларус, Украин гэд олон үндэстнүүдийн төлөөлөл амьдардаг. Хүн ам нь 1.5 сая гаруй бүртгэгдсэн худалдаа аж үйлдвэрлэл, урлаг соёл, шинжлэх ухааны томоохон төв юм. Эрхэм үзэгчдээ Ice Mongolia телевизийн уран бүтээлийн алба Оросын улбаны улсын ихтэй сургуулиудын төлөөлөгчийн газар болох Жизнь боловсролын төвтэй хамтран бэлтгэж байгаа нэвтрүүлэг маань яг одоо эхэлж байна. Тэгэхээр бид бүхэн Монгол улсаас гараад Оросын улбаны улсыг зорж 3 хоног маш сонирхолтойгоор галт тэргээр аялсаар байгаад яг одоо хурч ирээд байна. За энэ бол Оросын улбаны улсын Новосибирск хот байгаа. Тэгэхээр Новосибирск хотын тухай ярихад бол мэдээд Сибирийн маш том хот. За хүн амынхаа тоогоор Оросд эхний 3-т чигсдэг. За метротой хот гэдгээр бас хүмүүс маш их алдартай. Түүнээс гадна маш олон ихтэй сургуулиуд, академиуд Новосибирскт байрладаг. Энэ утгаараа боловсролын маш том төвд тооцогддог юм газар байгаа. За энэ ихтэй сургуулиуд нь бол мэдээж манай Монгол улсаас Монгол оюутнууд хүрэлцэж ирж суралцдаг байгаа. За ирээдүйнхөө маш олон сайхан мэрэгчлүүдийг энд эзэмшдэг. За амьдралынх нь хамгийн нандин дурсамжууд өнгөрдөг хотуудын нэг юм. За тэгэхээр Монгол оюутнууд маань ямар нөхцлөөр, ямар мэрэгчлэр яаж Оросд суралцж байна, за аж амьдрал нь хэрхэн өрнөж байна гэдэг талаар манай нэвтрүүлэг өгүүлэх байгаамаа. Тэгэхээр та бүхэн бас бидэнтэй хамт байж энэхүү нэвтрүүлгийг сонирхоорой. За яг одоо бол Оросд маш дулаахан уриг хавар айлчлан ирсэн. Цагаагаар хувьд бол маш сайхан байна. Ингээ нэвтрүүлэг маань гоё болно гэдэгт итгэлтэй байна. Бидэнтэй хамт Новосибирск хотоор аялцгаая. Новосибирск хотод 13 их сургууль, 9 академи, 16 дээд сургууль үйл ажиллагаагаа явуулж Оросын улбаны улсын олон хотоос оюутан залуус ирж суралцдаг. Түүнчлэн дэлхийн олон орны оюутнууд энэ хотод ирж эрдмийн мөрхөн Оросын боловсролыг эзэмшиж байна. Бидний мөнхийн хөрш болсон Оросын улбаны улсын хотуудаар аялж ихтэй сургуулиудад нь танилцах аялал бас нэвтрүүлэг маань одоо Сибирийн зам харилцааны улсын их сургуулиас эхэлж байна. За энэ сургууль маань 80 жилийн түүхтэй. За зам харилцааны чиглэлээр Оросдоо хамгийн том баазтай, хамгийн олон мэрэгжилтнийг бэлтгэдэг сургуулиудын нэгт тооцогддог. За энэ сургууль маань бас Монгол оюутнууд бас сурдаг гэсэн. Тэгээд бүгдээрээ Монгол оюутнууд болон Орос оюутнууд ямар нөхцөл байдалд ямар сургуульд яаж суралцж байгаа талаар олж мэдцгээе. Сибирийн зам харилцааны улсын их сургууль нь зам тээврийн салбарын мэрэгжилтнүүдийг бэлтгэдэг Оросын улбаны улсын техникийн тэргүүлэгч их сургуулийн нэг бөгөөд 10 гаруй факультетэд шинжлэх ухааны нэрт докторууд, академичид, профессоруд хичээл орж 11,000 орчим оюутан залуус суралцж байна. Өнөөдрийн байдлаар Сибирийн зам харилцааны улсын их сургуульд үндсэн болон бэлтгэл курс нийт 43 монгол оюутан суралцж байна. Тэд үндсэн курст ихэвчлэн техникийн чиглэлээр янз бүрийн факультетад суралцдаг бол бэлтгэл курст орос хэл судалж байгаамаа. Монгол оюутнууд маань Оросын боловсролын яамны шугамаар улсын зардлаар суралцж, Орос оюутан ямар л хөнгөлөлт эдэлдэг тэр шугамаар стипенд авч дотор байранд амьдарч байна. Хувийн зардлаар суралцах оюутнуудын тухайд сургуулийн төлбөр мэргэжлээс хамаарат янз бүрийн үнэтэй байгаа. Проходят они по направлению Министерства образования. Сибирийн
зам харилцааны улсын их сургуульд суралцж байгаа монгол оюутнууд эхний жилдээ хэлний бэлтгэлд орос хэл судалж, төмөр замын мэрэгжлийн үг, техникийн хэллэг суралцдаг бөгөөд үндсэн курстэй ч хэлээ шат ахиулахын тулд гадаад оюутнуудын хамт орос хэлний хичээлд хамрагддаг. Сибирьтэй томд тооцогддог зам харилцааны сургууль, төмөр замын чиглэлийн лаборатори анги танхимаа бүрэн тонголсон, оюутнуудын суралцах нөхцөлийг сайн бүрдүүлж өгсөн нь харагдаж байлаа. Декан факультета управления процессами перевоза. Манай факультетэд 15 монгол оюутан сурдаг. Тэд дотор байранд орос оюутнуудтай хамт амьдардаг нь орос хэлэндээ сайжрах, хичээл номоо, курсын ажлаа хамт хийхэд хүн болдгоо. Монгол оюутнууд дотор онц сурлагт нь ч байна. Баг зэрэг хоцорч яваа оюутан ч бий. Гэхдээ ер нь бол сайн сурлагатай оюутнууд байдаг. Бид ачаа тээврийн удирдлага, гал тэрэгний аюулгүй байдлын чиглэлээр сургадаг. Аль ч инженерийн сургуульд байх ёстой тэр нөхцөл бүрэн хангагдсан. Олон лабораторитой тэндээ төсөл курсын ажлуудаа хийдэг. Отличники есть те, которые немножко отстают, в общем, как обычные студенты. Бид сургуулийн үүх түүх дурсгалын зүйлсийг хадгалдаг музейгээр хороод гарлаа. Элсэн орсон шинэхэн оюутнууд зочид гийчдэд зориулсан тус музейд ажиллаж байсан багш нарын урлан эх орны дайны булан дэлгэгдэж, ховор нандин эд зүйлс хадгалагдаж байна. Музейн тайлбарлагч Чингис хааны хөргийг сонирхуулж 2014 оны Монгол төгсөгчид сургуультай дурсгасныг ярьж байлаа. Сибирьт байгуулагдсан хамгийн анхны тээврийн сургууль оюутнуудын амралт чөлөө цагт онцгой анхаарч урлаг, соёл, спортын арга хэмжээг зохион байгуулдаг. Хотдоо хамгийн сайнд тооцогддог хөл бөмбөгийн талбайд багш оюутнууд хүссэн цагтаа биеийн тамираар хичээлдэг. Сургуульд анх хэрхэн элсэн орж одоо яаж суралцж байгаа тухайгаа тус сургуулийн оюутан ийхүү ярьлаа. Наа Батбаатар гэдэг би төмөр зам харилцааны сургуулийн 3 дахь курсын оюутан. Анх 10 жилийн сургуулийг төгсөөд жийсэн боловсролын төвөөр дамжаад 10 онд ирэхүүд суралцсан. Тэгээд хэлний бэлтгэлээгээд дараа нь тэнд суралцж байгаа хугацаанд одоо орос руу тэтгэлэгт 100% тэтгэлэгт шалгалт авдаг, тийм сонсоод тэнд шалгалт өгөөд ингээд тэнцээ. Тэгээд 11 онд энэ сургууль ингээд ийсэд 1-р курст ийсэд одоо ингээд 3-р курс сураад явж байна. Тэгээ орос найз нартай зөндөө болсон. Тэгээд ангийн хүүхдүүд тэгээд байрны сакс макс тоглодог те ингээд нийлдэг зөндөө найз нартай болсон мэдээж. Тэгээд орчод сурах ингээд давуу тал нь бол бас ганц сурах биш, бас сурахаасаа илүү хүн өөр амьдралын тийм юм сурдсан болов гэж би боддгийн хувьдаа. Хилийн чандад гэрээсээ хол суралцж байгаа оюутнууд дотор харин амьдрна. Сургуультайгаа ойрхон байруудыг барьж хотхноо тохижуулсан нь унааны зардал хэмнэх тайван тухтай оюутны орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлжээ. За нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Яг одоо бас Сибирийн зам харилцааны улсын их сургууль дээр бид бүхэн хурж ирээд монгол оюутнуудтайгаа уулзаад байж байна. Тэгээд маш их гал цогтой, цоглог, хөгжилтэй бас амьдардаг монгол оюутнуудтайгаа уулзахад сайхан байна. Тэгээд эх орноо маш их сансан байх. Бид нар бас эх орных нь тэр үнрийг, сэтгэгдлийг бас тэгээд ирсэн байгаа. Монголд бол маш сайхан хавар болж байгаа. Одоо та нар бас хавруулаад шалгалтуудаа өгөөд Монгол руугаа буцаж байгаа хаа. Тэгэхээр энэ та нарын сурж байгаа сургууль бол 80 жилийн түүхтэй те зам харилцааны чиглэлээр бас Оросын холбооны улстай маш олон мэрэгчлэтнүүдийг бэлтгэдэгтэй тооцогддог юм сургууль юм байна. Тэгээ энэ сургуульд сурахад ер нь ямар байна? Хичнээн монгол оюутнууд сурж байна. Хоорондоо хэр холбоотой, яаж сурч, яаж амьдарч байна энэ талаар ярихгүй. За тэгээ та бүгдийг ирсэнд үнэхээр их баяртай байна. Бид нарыг сансан сэтгэлийн маань бүгдийг ингээд гэрээ сансан сэтгэлийн маань ингээд дэвтэж өгч аваад үнэхээр их баяртай байна. Тэгээд манай сургуульд бол нийтдээ 43 оюутан суралцдаг. Тэгээд монгол оюутнуудтай суралцдаг. Тэгээд энэ жил бол 3 дахь төгсөлт нь явж байгаа. Тэгээ 2006 оноос эхэлж манай сургуульд монгол оюутнуудыг сургуулж эхэлсэн. Улсын тэтгэлэгт зардлаар. Тэгээд манаас сургуулийн дотор байр нь болохоор 3 дотор байранд монгол оюутнууд маань байдаг. Тэгээд факультет болгоно өөрийн гэсэн дотор байртай. Тэгээд манай энэ дотор болохоор дандаа гадаад оюутнуудыг байлгадаг. Бас бусад 2 дотор байранд нь болохоор монгол оюутнууд байдаг. Оросд ирээд суралцахад ер нь нэгдүгээрт хэл, тийм тэгээд харилцаа хүнтэй, тийм тэгээд
мэргэжлийн төвшин тийм багш нарын зааж байгаа барьж байгаа тийм тэр төвшин чанартай сайн. Бид нар бол цөөхөлхний юм чинь би биндээ айгүй их сайн тусалдаг. Одоо би жишээлбэл доод курсынхандаа хийж чадахгүй хичээлд нь туслана. Тэр багш одоо хичээлд орж байгаа багш нар бид нарт бас орж исэн байж л таарна шүү дээ. Тэгээд тэр багш нар нь хэрийн яавал зүгээрөө яаж сурвал багш нартаа гайгүй багш нар нь бас гайгүй хандах уу? Яаж ивэл одоо ямар зүйл хийвэл багш нар нь илүү Монгол оюутнуудтай сайн байх уу гэдэг чигээ бас тайлбарлаж өгдөг. Тэгээд чадахгүй юм ин хийлж өгдөг. Тэгээд айгүй их тусалдаг. Тэгээд бид нар бүгдээрээ айгүй сайн харилцаатай байдаг. Хавар намар тэмцээн уралдаан би бинтэй жоохон ч гэсэн зохиогоод хүчтэй байдаг. Ер нь бол байнгын хүчтэй байдаг л та бид нар айгүй сайн. Амьдралын анхны алхмаа хийж ихтэй сургуулаа сонгож байгаа төгсөгчдөө хэрв та бүхэн улс орны хамгийн чухал салбарын нэг болох зам тээвэр харилцаа холбооны чиглэлээр суралцахаар төлөвлөж байгаа бол Оросын албаны улсын Новосибирск хотод байрлах Сибирийн зам харилцааны улсын их сургуульд хүрэлцэн ирж суралцахыг Оросын албаны улсын ихтэй сургуулиудын төлөөлөгчийн газар Жизнь боловсролын төв танд санал болгож байна. Бид Жизнь боловсролын төвөөр дамжуулан үндсэн болон орос хэлний курстэй олон монгол оюутнуудыг хүлээн авна гэж найдаж байна. Манай сургууль та бүхнийг сургах бүх нөхцөл болцоо бүрдүүлсэн байгаа. Орос улс найрсаг зочломтгой орон учраас хүрэлцэн ирж суралцахыг урьж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Жизнь боловсролын төв. Оросын албаны улсад суралцахын давуу талууд. Жил бүр 400 гаруй монгол оюутныг Оросын албаны улсын засгийн газрын тэтгэлгээр 100% үнэгүй суралцуулдаг ба хэлний бэлтгэл амжилттай суралцаад 4 жил үнэгүй сурах боломжтой. 3 семестр дараалан онд сурал Оросын албаны улсын засгийн газрын тэтгэлэгт хамрагдана. Сурч байх хугацаанд сургалтын төлбөр өөрчлөгдөхгүй. Дотуур байр маш хямд. Сургуулиасаа хамаарат 8,000-аас 20,000 төгрөг төлнө. Суралцахын хажуугаар ажил хийх боломжтой. Новосибирск хотод бидний зочилсон дараагийн сургууль геосистем технологи их сургууль байлаа. Газар зүйн шинжлэх ухааны мэрэгжилтнүүд, технологи, эдийн засаг, геоэкологи гэд олон чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэдэг тус сургууль Монгол оюутан сургах тал дээр харьван туршлагатай, орчин үеийн сургалтын системд хоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан. Энэхүү нөөц бололцоо дээрээ тулгуурлан оюутнууд нь мэрэгжлийн дагуу төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ажил дээр гарахад сандрах зүйлгүй туршлагатай мэрэгжилтэн болж төгсдөг байна. Эрхэм үзэгчдээ бид яг одоо Оросын албаны улсын Новосибирск хотын Сибирийн геосистем технологийн улсын их сургууль дотор байна. За энэ сургууль бол маш том сургууль. Учир нь юу гэвэл геосистем технологийн чиглэлээр дэлхийд 5 байдаг. За Оросын албаны улсад 2хан байдаг сургуулийн нэг юм байна. За энд бол оюутан сурагчид эрдмийн ажлаа хийх бол бүх боломж нөхцөл бололцоогоор нь бол бүрдүүлж өгсөн байна. Яг одоо бидний байгаа энэ танхим бол видео баг хурлыг бол зохион байгуулах боломжтой. За эдгээр бол Америкийн нэгдсэн улс, Энэтхэг, Хятад ард улсын ихтэй сургуулиудтай бол видео хурлууд, баг хурлууд, эрдэм шинжилгээний ажлыг явуулах одоо семинаруудыг зохион байгуулдаг гэж ярьж байна. Харахад бол ерөнхийдөө физикийн, геосистемийн чиглэл, химийн лабораториуд нь бол мэдээж оюутнуудад бол сургалтын бүх нөхцөл байдлыг бүрдүүлсэн маш сайн баазтай ийм сургууль байна. За энэ сургуульд бол 7500 орчим оюутан сурдаг гэж ярьж байна. Үүний 17 нь бол монгол оюутан байгаамаа. Тэгээд маш том баазтай, маш том сургуульд монгол оюутнууд маань суралцах боломжтой юм байна. Монголия на самом деле это Монгол бол том гүр. Манай хоёр орон маш эртний харилцаагаар холбогдсон. Манай сургууль 1985-аас 1992 онуудад маш олон монгол оюутан суралцаж төгссөн. Ойролцоогоор 150 гаруй хүн манай сургуулийг төгсөж байсан. Тэд маань одоо Монголд амжилттай ажиллаж амьдарч байгаа нь биднийг баярлуулдаг. 2 жилийн өмнө бид 85 жилийн огоо тэмдэглэхэд Монголоос маш том баг төлөөлөгчд ирсэн. Бид монголчуудыг сургах, тэдэнд мэдлэг боловсрол олгохдоо үргэлж баяртай байх болно. Магистр, бакалавр, доктороор сургах бүрэн боломжтой. Эрдмийн зэрэг орилоход тун таатай байх болно.
Мы праздновали юбилей в театре «Балет». Би одоо 4-р курсын оюутан Новосибирскийн ГТС-ийн их сургуульд сурдаг. Энэ мэргэжлийг сонгох үйл хөдлөх хөрөнгөөр сурдаг. Энэ мэргэжлийг сонгохоос нь манай ээж аав зөвлөсөн болохоор энэ сургуульд сурж байгаа. Тэгээд ээж аав хоёр бас наваад сурж исэн болохоор энэ хотыг сонгосон байгаа. Сургалтын төлбөрийн хувьд бол 63,000 рубль төлдөг байгаа. Тэгээд жил алга энэ төлбөр өөрчлөгддөг. Гэхдээ нэмэгдээд нэг 2-3 мянган рубль нэмэгддэг байгаа. В настоящее время Манад 17 монгол оюутан суралцдаг. Тэд орос хэлний бэлтгэл курс, үндсэн курс суралцаж, зарим нь энэ жил сургуулаа төгсөж байна. Монгол оюутнууд ихэвчлэн эдийн засаг, экологи, хотын кадастр, газар ашиглалтын чиглэлийг сонгож оролцдог. Бид 1980-ад онд геодезийн чиглэлээр Монгол улсад цөөнгөө мэрэгчлэн бэлтгэж өгсөн. Тэд маань эх орондоо очиж өнөөгийн бий болсон геодезийн ажлуудыг хийсэн юм. Оюутнууд маань суралцахаас гадна сургуулиас зохиогддог спорт урлагийн олон үйл ажиллагаанд оролцдог. Бидэнтэй хамтран ажиллаж байгаа жизни төвийн хувьд гэвэл манай сургуулийн удирдлагуудаа маш нэгт харилцааг үүсгэж, ирж уулзаж төсөл хөтөлбөрүүдтэй танилцаж байгаа бидний түлхүүр улс хамтран ажиллах ёстой нэг болохыг баталж байна. Геодез, кадастр, зураг зүй агаарын гэрэл зургийн ирээдүйн инженерүүд саруулхан цэлгэр анги танхимд эрдэмтэн багш нараас суралцаж, дэлхийд танигдж өндөр үнэлэгддэг Оросын инженерийн боловсролыг эзэмшиж байна. Сибирийн геосистем технологийн их сургууль бид дэлхийд нээлттэй урайнд ор үйл ажиллагаагаа явуулж, олон орны оюутан сурагчдыг хүрэлцэн ирж суралцахыг урьж байна. Хичээлийн жил дуусаж байгаатай холбогдуулан сургууль дотор байрандаа их засвар хийж, эх жил оюутнуудаа шинэ өнгө төрхтөөгөөр хүлээн авахд бэлдэж байна. Бид тус сургуулийн монгол оюутнуудтай уулзаж, Орос оронд суралцаж буй сэтгэлдлийг нь инхүү сонслоо. Бид нэвтрүүлгээ үргэлжлүүлэн яг одоо Сибирийн геосистем технологийн улсын их сургуулийн дотор байрнаас одоо оюутнуудтайгаа уулзалтаар үргэлжлүүлж байна. Тэгээд энэ бол 1-р дотор байр. За энд бас монгол оюутнууд маань орос оюутнуудтай хамт ингээд амьдардаг юм байна. Тэгээд та бүхэнтэй уулзсандаа баяртай. Энэ өдрийн мэнд хүргэе. Танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За Монголоос одоо бас хилийн дээс салхаа заавал яг Оросын боловсролыг сонгоод ирсэн шалтгаан чинь нэгдүгээрт юу вэ те? Ямар ч шугамар яаж энэ Новосибирскт ирж суралцаж байгаа вэ? Мэдээж Монгол оронд сурах байгаа л та. Тэгээд наашаа их сурах болсон шалтгаан гэх юм бол илүү дээр илүү сайн боловсрол эзэмшиж тэгж бодоод наашаа зорьсон да. Тэгээд шалгалт өгөөд улсын зардлаас суралцж байгаа. Тэгээд эдийн засгаар сурдаг. Миний хувьд бол гадаад сурахад бол тийм Монголоос жоохон давуу тал нь давхар хэл эзэмшиж давна. Тэгээд монголчууд ажил хийсэн ч гэсэн тэр их давуу талтай. Тийм хэлтэй учраас тийм ажил харахад хялбар ч юм уу. Тиймэрхүү тэгж бодож л анх ирсэн. Оюутан болоод сурахад мэдээж хамгийн түрүүнд бол төлбөрийн асуудал байдаг те. Тэгээ хүмүүс бол Оросын албаны улсад ингээд суралцахад бол төлбөр өндөр байдаг баха гэж боддог бах. Энэ талаар бас мэдээлэл өгөхгүй юу? Ямар чиглэлээр яаж? Мэдээж зардал мөнгөний үед Монголоос хамаагүй үнэтэй байгаа. Хилийн дэс даваад наашаа ирнэ. Нааш ядагдлал наашаас явах зардлын үнэ дээр айгүйх тийм асуудал их гардаг гэх юм уу? Тэгээд би болохоор өөрөө улсын зардлаас сурдаг. Эндээс стипенд авдаг. Бас сургалтын төлбөр төлдөг. Би бол байрныхаа төлбөрийг төлдөг. Байрны төлбөр бол улсын зардал гэдэг утгаараа арай бас хувийн зардал хүмүүсээс хямдхан тусдаг. Тэгээд ер нь зардал мөнгөний үдх юм бол Орос бас нэг бүх бүр нэг хөгжингөө орнуудыг Солонгос, Японыг бодвол арай гайгүй. Нэг тийм амар өндөр бол биш сурч болмоор өөр юмаа зохицуулж чадах юм бол боломжтой. Ерөнхийдөө төлбөр нь хідээс хідэр рублийн хооронд байдаг вэ? Тэгээд одоо төлбөр нь 5 жилийн хугацаанд өөрчлөгдөх үү те? Ажил хийх боломж ер нь оюутнуудад хэрэг байд юм бол энэ талаар. Төлбөрийн хувьд бол мэргэжил ингээд бүх мэргэжлээсээ хамаарат янз зүйнтэй. Тэгээд миний сурж байгаа мэргэжил бол кадастр. Тэгээд кадастрын хагслын төлбөр нь 31,000 рубль байгаа. Тэгээд 4 бакалавраар сураад дараад магистраар сурах юм бол тэгээд бас мэргэжлээсээ хамаарат үнэтэй байгаа. Анх би улсын зардлаар, шувийн зардлаар сурдаг байсан. Тэгээд шийсэн боловсролын төвтэй 11-д төгсөөд Оросд сурыг гэж ээж автайгаа ярилцсан шийдээ. Тэгээ яаж яг нааш ирэх одоо ухааны хэм олохгүйсэн гэх юм уу? Шууд улсын зарлаар тийм шалгалт байдгийг ч мэддэггүй байсан болохоор тэгээд шийсэн боловсролын төвд хандаад тэгээд эхний жилийн эрхүүд хэлний бэлтгэлээсэн. Тэгээд тэнд байхад айгүй олон курсын агч нар ингээд туслаад дэмжиад одоо яах хэрэгтэй, цаашаа яах хэрэгтэй гэдгийг айгүй их
ойлгуулад мэдээд ер нь айгүйх мэдээлэл сайтай болоод тэгээд Путиний нэрмж шалгалт өгөөд тэрэндээ тэнцээд тэгээд хотыг цаанаас нь сонгож өсөлтөө мэргэжлийн өрөө сонгоод тэгэл ер нь аваад сурсан да. За тэгэхээр яг одоо бас телевиз үзэж байгаа маш олон монгол залуучууд байгаах те үеийнгийн оюутан залуучууд ч байгаа. Бас Оросд сурах юмсан гэж бодож байгаа хүмүүс ч байгаа. Энэ оюутнууд хүүхдүүдэд хандаж юу гэж хэлэх вэ? Мэргэжлийн зөв сонгоод тэгээд гол нь зорилготой мэргэжлийнхаа дагуу суралцж чадах хаар тийм хүүхдүүд байвал хэрвээ Оросд ирэхийг хүсэж байвал гол нь зорилготой тэгжээл сурах гэсэн зорилготой байл. Оросд ирэхэд бол хаадлага үргэлжлэж нээлттэй. Яагаад гэвэл Оросууд их монголчуудад ээлтэй эвэгтэй гэдэгт ингээл наашаа гэвэл хизээч цаашаа гэхгүйгээр тийм учраас Орос бол гоё арга. Тэгээ хотын соёл маш сайн хөгжсөн. Гэрээсээ хол суралцахын хамгийн том давуу тал нь альваад өөрөө шийдвэр гаргаж бие дан амьдрах дадал гэдгийг оюутнууд хэлж байсан. Дотор байрны амьдрал насан туршид мартагдахгүй дурсамж үлдээж, оюутан насандаа амьдарч байсан өрөө санаанаас гардаггүйг Оросд төгсөгчд ярьдаг. Сибирийн геосистем технологийн их сургуулийн 2 дугаар курсын оюутан чимгээ маань одоо үзэгчдтэйгээ өөрийнхөө амьдардаг оюутны байр буюу гэрээ танилцуулах байгаа. Оюутны байр гэдэг бол тэгэл бидний баг 2 3 дахь гэр болсон. 10 жилд энгийн гэр байдаг байсан. Одоо ингээл сургууль 2 дахь гэр. Одоо энэ ингээл бас минийд амьдарч байгаа гэр юм уу да. Тэгээд биднэрт бол тусдаа тийм кухны нэтрэ гэж байхгүй шүү дээ. Тэгээд яг нэг л өрөөндөө бүх юм амьдрал удаад идэл унтаал сураал танилцуулах юм бол бид хэд бол ингээл манай гал тагоо ингээл энэ дотор ингээл аяг тавыг нэтрээгээл хөргөгч. Зурагт үт бас айгүй даваа талтай л да. Бас хилээ сураал. Тэгэл эндээ зурагтаа үзэл ингээл гал тагоо нэтрээ. Тэгэл мэдээж ийшээгээ ингээл сурахад төлөө ирсэн юм чи ингээл хичээл ном маань хэлнэ шүү дээ ингээл хичээл ном ноутбук ингээл дэвтэр ном улсынхаа далбааг бас хатсан юм шиг тийм. Улсын далбаа харь оронд байгаа гэдэг утгаараа ч юм уу улсын далбаа эх орноос хамгаалцах ямар нэг юм байвал илүү ингээд хэлтийн төшигтэй харахад хүртэл ингээл гоод шүү дээ. Гэтэ ингээл гоо сайхан генетрийгээл охтод амьдэрдэг. Бид нэр энд дөрүлээ 4 монгол охин амьдэрдэг. Нэг нь манай дот курс охин. Хоёр нь манай курс хоёрхан мага адилхан улсаар суралцдаг. Энэ ингээд миний ширээ. Тэгэл бүхэл юмаа зохицуулж энд ингээд гоо сайхан ширээ нэтрээд юу байж болох миний гэсэн бүхэл юм одоо энд байгаа. Мэдээж гэрээсээ хол байгаа ч гэсэндээ бас хүн л юм чинь те хэрэгцээтэй юмнууд бас гардаг байх. Маш гоё юм системтэй бүх юмнуудаа ингээд айгуу гоё эмх цэгцтэй айгуу тухтай амьдардаг юм байна. Тийм. Манай сургууль нэг даваа талаар нь гадаад оюутан гэдэг утгыг айгуу сайн хүндлээд ойлгоод гадаад оюутнууд ингээд байвал илүү тухтаах гэл Орос оюутнуудад гэх юм бол нэг л юм шкаф шидүүлэл амьдардаг байсан. Бид нэр бас жоохон давруу удаан амьдардаг гэх юм уу? Бас гоё амьдарч байна. Бас болгоол гэр орноо хэрэг санаж байна. Гэр орон санах мэдээж дээж аваасаа хол ээж үзэг хүмүүс юм чи саналгүй л яах вэ? Тэгээд хамгийн хэцүү нь хилээ сурч чадахгүй байх үеч гэх юм уу? Ямар нэг юмд ингээд төвөг шөөхөд л бүр гэрээ санаал зүгээр л хаяал явмаар санагддаг шүү дээ. Гэхдээ мэдээж зорьсон зорилготой хүссэн мөрөөдөлтэй юм чи тэрнийхээ төлөө шантрахгүйгээр зүтгэл ямжлаа энэ да. Сибирийн геосистем технологийн улсын их сургууль Монгол оюутан залуусыг шийзен боловсролын төвд хандан хүрэлцэн ирж суралцахыг хуурж байна. Эдийн засаг, геодэз, кадастр, газар зохион байгуулалт гээд хүссэн мэргэжлэрээ 5 дээд сургууль, 8 факультетаас сонголтоо хийн суралцах боломж таны өмнө нээлттэй байна. Оросын албаны улсаар аялан за хотуудаар орж ялангуяа ихтэй сургуулиудад танилцсан монгол оюутнуудтайгаа уулзаж байгаа нэвтрүүлгийн маань хамгийн анхны зогсоол Оросын албаны улсын Новосибирск хот байлаа. За Сибирийн хамгийн том хотуудын нэгд тооцогддог энэ хотод бол маш олон ихтэй сургуулиуд үйл ажиллагаагаа явуулдгийг та бүхэндээ харууллаа. За тэдгээр сургуулиудад сурж байгаа монгол оюутнуудтайгаа бас та бүхнийг уулзууллаа. Мэдээж аав ээж нь зурагтаар хүүхдүүдэд хараад маш их баярлсан баг. За бусад бас Оросд сурахыг хүсэж байгаа хүүхдүүд маань эндээс бас Новосибирск хотын тухай, Новосибирскт сурдаг монгол оюутнуудын тухай мэдээллүүдийг авч чадсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд Ice Mongolia телевизийн уран бүтээлийн одоо зургийн баг яг одоо Новосибирск хотын төв вокзал дээрээс хөдлөх гэж байна. За бидний дараагийн зогсоол бол Оросын албаны улсын Красноярск хот байх болно. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч шийзен боловсролын төв.
Оросын албаны улсын хотуудаар аялангаа за нэвтрүүлэг бэлтгэж байгаа манай зургийн багийнхан яг одоо Оросын албаны улсны Красноярск хотод хурж ирээд байна. За Красноярск хотод ирэхэд бол цасан бороо хаялсан нэгэн сайхан тийм үдэш бид нарыг ухтлаа. За хувьтай хүн хуур борооноор гэж бид нар маш их бэлэгшээж байна. За одоогийн байдлаар бол оройн 11 цаг нэлээд өгчихсөн байна. За Красноярск хотын тухай бас үзэгчидтэй ярихад энэ бол Оросын холбооны улсын одоо газар нутгийн байрлалаараа төвд оршдог гэдгээр алдартай. За Орос бол мэдээж газар нутгийн хэмжээгээр дэлхийд бол нэгдүгээрт ордог ийм улс байгаа. За Красноярск хот нь бол Енисей мөрний хоёр иргдээр хуваагдаж оршдог ийм хот. Худалдаа аж үйлдвэрлэл, за боловсрал, соёлын том төв болсон Сибирийн хот байгаамаа. За энэ хотод бол мэдээж маш олон ихтэй сургуулиуд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Эдгээр сургуулиудаар бид нар бас орж гадаад оюутнууд нь яаж суралцж байна, сургалтын бааз нөхцөл байдал нь хэр байгаа талаар та бүхэндээ үзүүлэх болно. Красноярскийн хязгаарын нийслэл 1628 онд суурьа тавьсан Красноярск хот сая гаруй хүн амтай. Саяны нурууны үсгэлэн туулс Сибирийн ой хөвчөөр хүрээлэгдсэн. Хүн ам, эдийн засаг, хөрөнгө оруулалт, шинжлэх ухааны салбар нь өдрөөс өдөрт өсөн дэвжиж байгаа хот юм. Оросын албаны улсын Красноярск хотод хүрэлцэж ирээд за бидний орж байгаа хамгийн эхний сургууль бол Сибирийн холбооны их сургууль юм а. За Оросын албаны улстай холбооны статустай их сургууль гэдэг утгаараа энэ сургууль бол маш томд тооцогддог. Оросууд рейтингээр эхний 10-т жигсдэг ийм 10-т багтаж жигсдэг ийм сургууль байна. За Сибирийн холбооны их сургуульд 36,000 орчим оюутан сурдаг гэж байна. Тэгэхээр маш олон оюутнууд бас сурдаг байгаа. Олон орноос бол гадаад оюутнууд ирж суралцдаг. За холбооны их сургууль маань янз бүрийн одоо жижиг ихтэй сургуулиуд байсныг нэгтгэж энэ сургуулийг үүсгэсэн байна. Одоо бол 14 дээд сургуультай. За 2006 оноос хойш бол 5 их сургууль нэгтгэж энэ холбооны их сургуулийг үүсгэж байгаа юм байна. Тэгээд бид бүхэн бас энэ сургуультай орж яг одоо танилцах болно. Красноярск бол оюутан залуусын хот. Энэ хотод Москвагийн их сургуультай дүйц хүйцэх хэмжээний их сургууль 2007 онд бий болсон. Красноярск хотын хамгийн том их сургууль болох Сибирийн холбооны их сургууль нь Сибирийн хүн амд дээд боловсрал олгох, цаашлаад дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвартай өндөр боловсралтай мэрэгжилтэн бэлтгэх зорилгоор байгуулагдсан. Ажил олгогчид ихтэй сургуулиудын дунд рейтингээр Оросын албаны улстай тэргүүлэгч их сургуулийн нэг юм а. Тус сургуулийн хотхон 28 дотор байртай, 24 хичээлийн байртай, олон төрлийн спортын арга хэмжээ зохион явуулах боломжтой спорт комплекстэй ба дэлхийн 34 оронтой хамтын ажиллагаатай юм а. Сибирийн холбооны их сургуульд бол маш олон оюутнууд сурдаг. За ойролцоогоор 36,000 оюутан сурдаг гэж байна. Үүний 400 гадаад оюутан байдаг. За гадаад оюутнуудад зориулсан бас 4 гадаад төв байдаг. Энэ нь бол Япон, Солонгос, Хятад, Испани, Герман хэлний төвүүд байт юм байна. За энэ олон оюутнууд сурж байгаа сургуульд мэдээж хамгийн гол нь бол ном сурах хүчиг, сургалтын бааз, орчин байгаа. За бидний яг одоо байрлаж байгаа энэ газар бол энэ сургуулийн номын сан байна. 11 уншлагын танхимтай. За 11 уншлагын танхимтай оюутнууд манд хурж ирээд өөрсдөө хичээлээ давтах боломжтой. За үүнээс гадна бас орчин үед бол мэдээж номыг зөвхөн цаасаар уншаад зогсохгүй. Оросууд бол аль хэзээний юм номыг сканерддаг энэ технологиг нэвтрүүлсэн байна. За энд бол оюутнууд манд хурж ирээд номоо сканердуулах маш том төв бас ажиллаж байна. Тэгэхээр энэ бүх оюутнууд бол мэдээж суралгаа үргэлжлүүлж амжилттай сайн сурахын тулд энэ номын санд байгаа 900,000 гаруй орчим сурах хүчгээс өөрийнхөө чиглэлээр бас судлах ёстой номууд аваад судалдаг юм байна. Маш сайхан номын сан байна. Сибирийн холбооны их сургууль нь 19 дээд сургуультай 36,000 оюутантай. Эдийн засаг, шинжлэх ухааны олон чиглэлээр оюутан бэлтгэж байна. Манайд Австрали, ойрхон орнууд Казахстан, Тажикстан, Африк, Испани, Итали, Канада гэд олон орноос оюутан ирж суралцдаг. Бусад орноос ч оюутан ирсүүлэн суралцуулах өндөр сонирхолтой байна. Бид Монгол оюутныг хүлээн авч уулз сургахдаа баяртай байх болно. Манай сургуульд хүрэлцэн ирж суралцаарай.
холбооны их сургуульд Оросын холбооны улсын төрийн өндөрлгүүд бас цөөнгөө удаа айлчилсан гэдгийг сургуулийнхын хэлж байна. За 2010 онд одоогийн Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин энэ сургууль дээр хурж ирж байсан юм байна. За яг одоо миний зогсож байгаа энэ хажууд байгаа чулуу бол маш учиртай чулуу. Ягаад гэвэл за 2010 онд анх Сибирийн холбооны их сургууль Роснефть компанитай хамтарч нефть газын ангийг энэ сургуульд бол нээж байсан юм байна. За энэ үеэр бол ерөнхийлөгч Владимир Путин ирээд энэ чулууны доор бол капсулыг хадгалсан байгаа. За энэ капсулд бол мэдээж ирээдүйн оюутан залууст зориулсан захиасыг бичиж одоо энэ капсулд хадгалаад чулуугаар дарсан байгаа. Энэхүү капсул бол 50 жилийн дараа буюу 2060 онд нээж унших юм байна. Тэр үед бол маш сонирхолтой байх бах гэж бодож байна. Сибирийн холбооны их сургуулийн дотор байран дотор бид орж ирээд байна. За 24 давхар маш орчин үеийн хийцтэй. Дотор байранд бол Сибирийн холбооны их сургуулийн оюутнууд маань амьдардаг юм байна. Тэгээд одоо зарим нэг өрөөнүүд нь бас Монголынхаа оюутан залуус хүүхдүүдтэй үзүүлээ гэж бодож байна. За энэ өрөө бол нэг хүнд зориулагдсан өрөө байгаа. За 2-3 амьдардаг өрөөнүүд бас байдаг гэсэн. Галтгооны өрөө нь бас тусдаа өөрт нь зориулсан. Дотор нь бол галтгооны өрөөнд шаардлагатай байдаг бүхэл хэрэгтэй одоо хөргөгч, угаалгын машин, за цахилгаан халаагур буюу пэйж, за ингээд хилэтэг, буцлагч гэдэг ер нь хүний амьдралд хэрэг болж болох үс бүх зүйлсийг нь бол бэлдээд өгч гисэн маш тоглог ийм дотор байр байна. Оросын холбооны улсын ихтэй сургуулиудаар аялж байгаа нэвтрүүлэгт маань бас нэгэн онцгой сургууль оролцсон. Энэ бол Сибирийн холбооны их сургууль байлаа. За холбооны статустай энэ том сургууль бол мэдээж маш өндөр стандартаар баригдсан барилга байшингуудтай. За оюутны хотхон нь бол маш тоглог. Оюутан сурагчид бол боловсрол эзэмшихэд бүх нөхцөл байдлыг бол хангаж өгсөн байна. За энэ сургуульд бол маш олон орноос оюутнууд ирж суралцдаг. За хараахан манай Монгол улсаас бол оюутан ирж суралцааг байгаа юм байна. Гэхдээ бол Оросын боловсрол бол дэлхийн өндөр түвшинд за олон улсад хүлээн зөвшөөрсөн боловсрал байдаг. Тийм учраас бас телевиз үзэж байгаа оюутан сурагчид маань хэрвээ та бүхэн Оросын холбооны улсад тэр дундаа Сибирийн холбооны их сургуульд сурахыг хүсэх юм бол Оросын холбооны улсын ихтэй сургуулиудын төлөөлөгчийн газар болох ЖИЗН боловсролын төвд хандсанаар Сибирийн холбооны их сургуульд суралцах боломжтой болж байгаамаа. Красноярск хотод 61.5 мянган жижиг дунд үйлдвэрлэгчид бүртгэлтэй байдаг нь аж үйлдвэрлэлийн томоохон төв болохыг илтгэнэ. Оросын алдарт зураачид, зохиолчдын өлгий болсон Красноярск хот соёлын томоохон төвд зүй ёсоор тооцогддог. Красноярск биатлон, бобслейг, скелетон, бөмбөгтэй хоккейн спортууд өндөр хөгжсөн. Тэв дэлхийн олимпийн аваргуудын өлгий нутгаа. 2019 онд дэлхийн оюутны универсиад наадам зохиох эрхийг авсан нь суралцахаар ирж буй оюутан залууст сэтгэл догдлом хүлээлт үүсгэж, Красноярскчууд тус наадамд одооноос бэлтгэж, хотоо улам үзэсгэлэнтэй болгон хөгжүүлж байгаа нь ирсэн зочдын анхаарлыг зүй ёсоор татаж байна. Амьдралын гараа нэвтрүүлгийн 1-р хэсэг энд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн 2-р хэсэг Оросын холбооны улсын Красноярск, Эрхүү хотуудаар үргэлжлэх болно.